За, өглөөний мэнд. Эрээнд ирчээд байна. Тэр дээр бүдүүн дэлгүүр харагдаж байна. Бүдүүн дэлгүүрийн хойгоор баруун тийшээ 300 м явхад нэг газар үзүүлэх гээд байна. За, талын айл гээд энэ Монгол ресторан. Энэ урд нь жил гаруйн өмнө нэг ирж яриа авч ирсэн. Монгол хоол хийдэг айл байгаа. За, энэ тогсоогч. Сайн байна уу, тогсоогч? Сайн байна уу? За. Сайн ирлээ. За, сайхан хавардаж байна уу? Сайхан хавардаж байна. Та өөрийгөө танилцуулаад өгөх үү? За. Би бол Тогсоо гэдэг Шилийн гол аймгийн хүн, Өрөөн хотонд ирээд одоо 30 жилийн нүүр үзэж байна. За. Энд ирээд Монгол хоол хийгээд одоо болтол мөнгө хийсээр байгаа. За. Та одоо нас судар хэд болж байна? Би одоо 65 болж. Аа. Өшөө хэдэн жил хийе гэсэн бодолтой байна? Одоо би удалгүй хүүхэдтэй тушаал да. Бодож. За. Таны хүүхдүүд одоо энэ тусалж байгаа юу? Тусалж. Аа, за. Ер нь энэ жил ер нь улирлын өөрчлөлт гэж байдаг юм уу? Хавар монголчууд аяа монголчууд их ирдэг гэж би сонссон юм байна. Хавар ч юм уу 100 аль улирал их ирэх вэ? Мэдээ 100 ирдэг юм болов уу? Зууны ирнэ. Хавар ирнэ. Монголчууд үргэлж ирээд байна. Тасралтгүй юу? Тасралтгүй. Арай бага нь ямар улирал вэ? Өвөл. Аа, өвөл арай зөв. Өвөл жаахан. За, та энэ хоолноосоо танилцуулаад өгөөч. Аа, энэ хамгийн эхнийх нь тэр өрөмтэй юу юм бэ? Энэ цайнаа хийч. Аа, энэ дээр нь шууд энэ дээр шууд сүүгээ хийгээ. Үгүй, цайгаа хийгээ. Цайгаа хийгээ ууц. Хийцтэй цай. Хийцтэй цай. Тийм. Энэ хэдэн төгрөг вэ? Энэ 18 төгрөг. Аа, зэ. Юан л гэсэн үг шүү дээ. 18 юан. Аа, энэ 18 юан. Энэ будааг хаанаас авчирч байна та? Шар будаа. Энэ будаа эндээс л авч байна. Өрөө хотоос л авч. Аа, за. Энэ тэр хуруут нь бол манай нутгийн хуруут. А, танай нутаг чи? А, Шилийн гол гэсэн. Шилийн гол. Аа. Энэ хуруут юу чи яг нэг айлаас авч байна уу? Хэд хэдэн айлаас? Нэг айлаас л авна байна. Аа, энэ айлаасаа хэдэн жил авч байна? Энэ айлаас одоо удаан жил авч байна. Ирсэн чагаас аваад л одоо. Бараг 30 жил. Тийм, бараг 30 жил боллоо. Аа, зэ. Хэнийх гэж айл вэ? Хэлж болдог юм уу? Болно. Алтан сүх гэдэг. Аа, ямар Алтан сүх манай төрөл бол. Садан садан тий. тий. Ямар хошуу билээ? Шулуун чанга хошуу. Аа, эндээс хэд байх вэ өрөөнөөс? Өрөөнөөс бас 400 гаруй кил байна. Хэдэн үхэртэй айл вэ тэд? Тэднээс нэг 40 хэд үхэр байна. Саалын үнэтэй. Аа, ийм хуруут. Тийм, хуруут чагаа идэ идэг. Тэгвэл 40 жил таны айлаас 30 жил уул эхлэхийн манай хоёр эхлүүлж өгсөн. За, энэ чагаа идээнэ дэлгүүрийг. Хаана? Тэр нутагтаа. Аа, за. Та наашаа ирэхээс өмнө нутагтаа цагаан эдийн дэлгүүр хийж байсан юм уу? Яг хийгээгүй, ирснээ дараа эхэлсэн л дээ. Аа, за. Аа, эндээ байж байгаад эндээсээ удирдах явчих уу? Тий, эндээсээ удирдаад. Аа, бэл оруулаад тий. Тий, бэл оруулсан. Энэ хуруут хэд вэ? Энэ хуруут 10 юм шүү дээ. Энэ нэг идэж тав гараа. Аа, энэ чи яах юм бэ? Йоо, дээр нь цай хийж уух юм уу эсвэл энэ хийцтэй хийж ууна. Будаагаа хийгээ, хуруудаа хийгээд, өрмөө хийгээд цай ууж. Аа, ингэж яах юм бэ тий? Аа, хүмүүс цайнаа хийх. Тэр нь болохоор 18. Энэ шар будаа 2 юу. Энэ хуруут нь 19 тий? Тий, 10 юу. Тэгвэл энэ гурвыг чинь холиод идэх нь шүү дээ тий? Тий. Өнөө чинь доор нь будаа байна. Аа, байгаа. Аа, өөрөөр хий гэсэн хүмүүс бол нэмж нэмж тий. Нэмж нэмэлттэй болно. Аа, тийм. Өөр өөрөөр бол да тэр ирсэн. За. Өндөг. Өндөг 2 юм. Өндөг 2 юм. Чансан өндөг тий. Тийм, чансан өндөг. Аа, зэ. Энэ мушга боов. Энэ Сухайран боов. Аа, Сухайран боов. Аа, сухайр гэж орос үг шүү дээ. Тийм, манай айлаас хэлнэ. Сухайран боов. Сухайран боов гэж хэлнэ. Хатсан гитар бас хэлээд байна. Сухайр гэдэг юм уу? Үгүй, гитар чигж хэлэхгүй. Зүгээр өөрөө л тэгж хэл. Аа, за энэ Зарим бууз шиг юм тий. Тий. Ямар төрлийн буузууд вэ? Энэ нэгэд харуулчих юм уу? Энэ гэдсэн бууз байна. Аа, Энэ хүмүүлтэй махтай бууз байна. Аа, нөгөө тийм. Энэ гэдсэн бууз, гэдсэн. Бууз хэд вэ? Бууз энэ 4 юан, энэ 3 юан. Тэр шарвин гэдэг. Энэ ногоотой ширв. Аа, за. Энэ Энэ хуушур. Аа, за энэ бол яг нөгөө Монгол Энэ борц. Аа. Энэ хоолуудаа бүгдийг та нар энэ дотроо хийчих үү? Дотроо хийнэ бүр өөр өөртөө. Тэгээ дээшээ хоёр давхартаа хийх үү? Үгүй нэг тэр. Аа, хоёр давхартаа юу хийх вэ? Хоёр давхартаа зочин. Гурван давхар. Мөн зочны өрөө. Аа, зочны өрөө. Дээшээ гурван давхар юм чи. Гурван давхар байна. Аа, гурван давхар гурвуулаа дүүрэхэд хэдэн хүн орж чадах вэ? 60 хүн. Аа, 60 хүн орчих юм тий. За, ингээд борцог. Аа, борцыг бол төрөл төрлөөр нь хийсэн тий. Энэ хэдийг нь юу гэж нэрлэдэг юм бэ? Энэ нэг нь шар дорчны борцог. За. Энэ нь хуруутай. За. Бас өрөмтэй бас байна. За. Энэ нь борчигтай, энэ бурамтай. За, энэ тэр нь давстай. Аа. За, ийш яваад за энд тэгээд энэ архи зарж байгаа. Аа, тэр чинь ямар бурхан билээ? Намсрай. Аа, нөгөө баяж хантар тий, эд баялагий тий. Тий, өдий. Аа, за ийшээ. Аа, эндээ болохоор мах хөргөч тий. Тийм, хөргөгчиндөө махаа тийм. Тэр махаа бол хиллээ зарах уу? Хоньной мах хиллээ зарна. Нүдний хавиргаа бүр нутгаасаа авч ирж байна. Манай бүр нутгийнхаа махыг зарна. Та өөрөө тэндээ малтай юу? Одоо ууланд байсан л да. Одоо тэр нутгийн манай тэндээс авч ирнэ. Үхрийн мах худалдаж ав. Одоо 100 юанаар зарж шít. Нэг хийл нү жин нү? Жин. Нэг жин 100 юан. Болсон нь 100 юан. Аа, бүр 100 юан. За, тэр янз бүрийн Тэр ногоо. Ер нь монголчууд их ирдэг гэж сонссон. Монголчууд гол нь таны ямар хоолнд татагдж байгаа бол? Манай буус. За. Шарван, хуушуур бүр эднээ монгол хоол. Аа, монгол хоолнд бол татагдж байгаа юм байна тий. Мах идэн, тулах чайван, боорцог идэн, мантун бууз идэх дуртай. Аа. Өглөө хэдээс онгойдог вэ? 7-оос. Орой? Орой 9 хагас. А, өдөр амрах уу? Өдөр амрахгүй. Өглөө 7-оос орой 9. Тэгэхээр таны ажилчид чинь хоёр ээлжээр ажиллах уу? Аа. Ажилчид чинь өдөржин байх уу? Хоёр ээлж солигдох уу? Ээлж, ээлж солигдно. Амардаг өдөр байгаа юу? Амардаг өдөр байхгүй. Үндсэндээ дийлэхгүй. Зарим нэг ээлжээд зарим чөлөөхөд нөгөө хүмүүс тий, нэг хоёр өдөр, нэг өдөр. Монголд очиж өнгөрч яв уу? Өнгөрсөн. Сүүлд хэзээ очив та? Ноднин очсон шүү дээ. Аа, хаагур явсан бэ? Ноднин тэрэлж. За. Одоо нөгөө юугаар явсан, нээр таарад. Улсын наадамд. Аа, нээрээр аа, наадам. Нээрээр таарсан. Аа, Баттэлгэр ах бас явсан уу? Явсан. Манай гэрээрээ хүүхэдтэйгээ бүгд. Далайн эдэр явсан уу? Явсан, явсан. Аа, за, баярлалаа. За.